За одоо бид нар чинь нөгөө үндэсний их баяр наадмын хуулийг удаан хэлцлээ. Хэлцэх асуудал байхгүй юу гээл ингээл хүмүүс шүүмжлээд байсан. Сая би уулзалт хийж явах ч гэсэн тэгэл үнийн өсөлтийн асуудал, бусад асуудлууд байхад ингээд улсын хурал нь ингээд ямар ч эренбит дарааллгүй юм хэлцлээ. Тэгээ яг энэ наадмын хувьд бол яг одоо наадам тулцсан учраас яг харахгүй бол улс хэм чинь үндэсний их баяр наадмаа тэмдэглэхүүдээс зохицуулалтаа шуурхаалаар гарах хэвээр. Тэгээ бид бол сая батлсан. Одоо журмын тухай хүлээгдэж байгаа юм. Тэгээд сая зүгээр асуудал би ойлгохтой энэ дөрөвдүгээр зүйл чинь сая уг нь байгаагүй байхгүй. Тэгээд яг танилцуулж явах үед тараагдлаа. Тэгээд энэ заалтын ач холбогдлыг нь ойлгохгүй. Энд чинь ямиг айж мэдхүүгээ тэрэггүй л байгаа байхгүй. Аслан цолтон төрүүлэх юм бол тэгэл дараагийн эренбийн цол авдаг гэдэг чи одоо аа үсэг бол аа үсэг л гэдэг шиг л ойлгомжтой л зүйл шүү дээ. Энэ чи одоо дэр чинь үндэсний бүхий холбооны юу баяр наадмын үндэсний орооны саналыг үндэслэл ерөнхийлөгч олгодог, улсын цол олгодог. Гэлийн улсын цолыг ч олгосоор гэсэн хуультай ч байвал хуульгүй ч байвал чинь ингээд бүр ингээд долгоо тогтоод ямар ч маргалддаг зэрэгэлдэг сэдв биш байхгүй да. Тэгээ би зүгээр энийг нь бол дөрөвдүгээр зүйлийг ингэж оруулах заавал юмыг ажид түгэж энэ чинь юмыг аж мэдээд авах юм байхгүй шүү дээ. Чи ерөөсөө энэ дээр ямар ч маргаан нэг зүйсэд байхгүй. Зүгээр цаад өөр зорилго нь одоо би мэдэхгүй л дээ. Нарслан ба түүнээс дээс цолтоо бүхэд дараагийн эренбийн цолыг олгоно гэж. Тэгэхээр тэр нь одоо ямар утга санаа цаана агуулод байгаа энийг нь тодруулж хэлэх хэрэгтэй. Одоо авраг хүн болчхоор хайшаа дараагийн цолыг олохгүй юм уу? Эренбийн цолыг дөрүүлчихэр. Би энэ логикийг л ойлгохгүй. Нэгдүгээр, хоёрдугаар тэр саяны тэр хэлдгээр яг хэвээр тэр ерөнхийлөгч угаасаа цолыг олох нь л тэг. Тэгэхээр эзэн бий гэдэг нь энийг хуульцсан техникийн хувьд бол хоёр янзын арга л байгаа шүү дээ. Нэг нь тэр шууд тодорхойлох, шийдвэрлэх хэрэгтэй этгээдийг заах, нөгөөх нь бол холбогд хууль заасан журмын дагуу цолыг олгоно ч гэдэг юм уу, ингэж хэлдэг. Тэрнээс бүгдийн дандаа нэрлээд байх шаардлагагүй л дээ. Тэр хууль заасан журмын дагуу цолыг олгоно гэдэг нэг томьёолж бол. За тэгээ энэ асуудал дээр бол би тэр юу бодоод байгаа юм аа? Энэ үндэсний баяр наадмын дагаж уртх журмын тухай хууль чинь сая тэр тогтсрын гишүүний хэлдэг нэг удаагийн чанартай гэдэг шиг илүү агуулгатай шээ. Тэгэхээр саяны энэ 512 бүхийг тэгэр утгаар нь ойлгох юм бол энэ удаагийн баяр наадамд энэ дөрөвдүгээр зүйл чинь хэрэглэгдэл цааш тогт хэрэглэгдэхгүй юм уу хаашаа? Тэгвэл бүр ач холбогдолгүй байгаа байхгүй юу? А гэтэл байнга энэ хууль нь дутуу орцсон юм шигээр нөхөж ингэж хийгээд энэ заалтын дагуу цаашдаа дараагийн эренбийн цолыг олгодог болох гээд байгаа юм уу гэхээр энэ дөрөвдүгээр зүйл чинь нэг тийм ойлгомжгүй болчихдог. Нэг удаа одоо ашиглах гээд байгаа юм уу? Эсвэл одоо дайм байн дараагийн бүх баяр наадамд цол олгодог асуудлыг зохицуулах гээд байгаа юм уу? Тэгвэл тэр үндэсний их баяр наадмын тухай хуулиараа дараагийн удаад оруулна үсттэй. Дутуу өрхчихсэн бол. А тэгвэл энэ удаагийн наадамд дөрөв нэг асуудал үүсэхгүй шүү дээ. Тэгэл ерөнхийдөө ер нь бол энэ журмын тухай хуультай холбоотой асуудал гэдэг бид нэмж зохицуулаад байдаг чинь өөрсдөрөө л зүгээр одоо хэлам хэрүүл уруул гэдэг шиг энэ яг хардлах сэрдлэгэд ер нь бол бид нэр одоо аль болохоор энэ нийгэмд нэг тийм илүү дутуу юмд нь холбогдож ормооргүй байгаа даа. Одоо саяны энэ асуудал дээр одоо би магалж байгааг бас нэмж хэлнэ. Энэ дараагийн эренбийн цолыг олгоно гэдгийг чинь цаад зорилго нь энэ удаагийн наадмаас гадна ер нь цаашдаа наадмууд гэж байгаа бол манай тэр гишүүдийн хэлээд байгаа үнэн шүү дээ. Өмнөх хуулиндэ орох хэвээр. А нэг удаа гэж байгаа бол одоо яг зорилго нь юу юм бэ гэж. Дараагийн арсан цолтой хүн төрүүлчихээр авраг болохгүй гэдэг байгаа юм уу? Хин тэгж хэлээд авраг цолтой хүн төрүүлчихээр даяа авраг болохгүй гэд хин тэгээд байгаа. Даяа авраг цолтой хүн төрүүлчихээр дархан авраг болохгүй гэж хин тэгчихээд байгаа. Ямар хаалт цаад учирчаад байгаа. Тэр иймэрхүү юм ингээл тавьчаал тэгэл тойроод хилдэг одоо зургатаар энэ гараад байдаг. Тэгэл нэг юм заалт явдаг. Одоо чуулганы уралдаан дээр орно. Тэгэл энэ болгон ч айгүй тийм сонин сэтгэгдэл хүмүүс төрүүлээд байгаа учраас л энийг нэг бас нэг зөв зөвтэй ойлгуулж тайлбарлах талаас нь ярихгүй бол бие бинийгээ давх гэж юм гээд ингээ энд янз бүрийн том үг хэрэг. За энэ дөрөвдүгээр зүйл ийм юм аа. Манай гишүүд бас нэг анхаарал таавчвал энэ хуучин хууль байгаа шүү дээ. Одоо баяр үндэсний баяр наадмын хууль сая хүчингүй болсон гоо 2003 оны 6 сарын 19-ний өдөр батлаж дагаж мөрцсөн. Энэ хуулийн 7-16 дээр ийм заалт байгаа. Улсын арсан цолтон төрүүлсэн бол улсын авраг болно. За тэгээд цаашаа өгж байгаа дараагийн заалт нь улсын авраг төрүүлсэн бол улсын даяа авраг болно. Тэгээд далаа авраг гэж байсан байхгүй болсон. Тэгээд улсын даяа авраг төрүүлсэн бол улсын дархан авраг болно. 7-19 дээр. Өмнөх хуулийн дээр байсан энэ заалтыг сая засгийн газар өргөн барихдаа энэ заалтуудыг нь оруулаагүй өргөн барьцсан. Тэгээд хамгийн газраас бол юу гэсэн бэхээр энэ заалтууд нэгдүгээрт ороогүй хоёрдугаарт энэнийг тодорхой болгож өгөхгүй бол одоо бас хил ам үүсчихч магадгүй бидэл гэдэг үүднээсээ
энэ асуудлыг л ингэж оруулж ирж байгаа. Энэ дөрөвдүгээр зүйлийг бүр хасчих болно, асуудал байхгүй. Ямар ч асуудалгүй. А гэхдээ өмнөх хуулийн дээр одоо арслан төрүүлсэн бол даяа авраг болно. Авраг болно, авраг төрүүлсэн бол даяа авраг болно. Даяа авраг төрүүлсэн бол 512 өрхтэй наадамд дархаа авраг болно гэдгийг хуульчлаад өгсөн байхгүй юу? А одоо бидний байгаа энэ хуулийн дээр засгийн газар өргөн барихтаа оруулж ирээгүй төсөл дээрээ. А ингээд одоо энэ зохицуулт энэ хуулинд тусгагдаагүй байгаа. Зүгээр ингээд уламжил ёсороо гэдэг юм ойлгомжтой гэдэг юм байдлаар явж болно гэвэл одоо явж болох л юм. Ийм л асуудал байгаа. А ер нь бол хуучин бол ингээд хуульчлаа явж ирсэн байлээ шүү. Дөрөвдүгээр зүйл 512 бүх барилдсан одоо энэ магалж авт иргэн тэгээд ах юм. Эндээс ч улсын баяр наадам төрүүлсэн арслан биш дээ. Дараах иргэний цол олох гин энэ 93 ч заагаагүй байгаа байхгүй юу? Ийм хуулийн цоорхоо та нар хийдсэн байна. 93 дээр 93-ын 7 дээр 9 давж төрүүлсэн улсын арслан цолтой бүх 9 даван үзүүрлэл улсын аварга болчихж байгаа. Улсын арслан цолтой бүхөөс бага цолтой бүх 10 даван төрүүлвэл улсын аварга болчихж байгаа. За энэ бол ингээд дандаа 1024 бүх хөрөлтөхөд гэж ойлгож байна. А тэгэл 9 даван төрүүлсэн улсын арслан цолтой бүх 10 даван төрүүлвэл даяа аварга тэгээ боснуугаа мөртлөө 9 давсаа төрүүлсэн бүх 5 9 даваа төрүүлэх юм бол цол болох нь байхгүй болчихмог байхгүй. Тэрнийг л энэ ч энэ хуулийн цорхоог л засж байгаа заалт биш үү? Тэгвэл 9 давсан бүхэд улсын арслан цологчд тэрнээс цааш энэ хуулийн дээр чинь тэр заалтаа хайцсан. За энийгээ бол одоо тэгээд тэр цорхоог л хин нэгэн цал ирэн болох гэж байгаа юм биш байна гэж ойлгож байна. Ийм хэдэн зүйл юм. Тэгээд эцэст нь бол энэ ер нь бас яг үндсэндээ бас энэ гişүүд ирээд байгаа бид нэр хилцэх асуудалгүй тулдаа нэг хилцээд байгаа юм биш үү? Одоо үнийн өсөлтийн асуудлыг чилдчил байна. Төрийн хууль гişнэн жижиг ч гэсэн хувийн асуудлаас том, хувийн асуудал гişнэн том ч гэсэн төрийн эргээс том гэж төрийн эргээс жижиг гэж. Тэгэхээр энэ зарчмаар одоо бүхэл асуудал наадан тулцсан бохоор энэ асуудлуудаа хэлцээ явна. Энийг л шуурхаа бодлох хэрэгтэй. Ер нь бол энэ зан заншлийн хууль, зан заншлийн эрх зүйгээр зохицуулагддаг дөрөн журмаар зохицуулж болох холбоодын зохицуулж болох асуудлуудыг хуульчилж байгаа нь бол алдаатай, цаашдаа бол энийг нэг мөр зэгцлэх шаарлалтай. Одоо арга гадаал одоо 100-101 жилийн нэг сайхан тэмдэглэж аваад тэгээ цаашдаа энэ валын генийнхаа адууныхаа Монгол адууны генийн удмын сан гномын дараалал тэр үржил ухсааг хамгаалах ажлыг нь тодорхой хийгээд үнэхээр үржил ухсаа сайжирж байгаа бол сайжруулах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас энэ ажлуудаа нэг зохицуулах хэмжээ авч хэрэгжүүлэх гэсэн агуулгаар 3 дугаар заалт зүйл орж байгаа гэж ойлгож байна. Энийгээ тэгж ойлгож засгийн газар чиглэлсэн агуулгыг тодруулах хэрэгтэй. За ингээд одоо баяр наадамч орж ийн хуулиа одоо шуурхай батлах юм зүг баха.